Энэ бол за цааш яваад өглөө тэгээд ёо. За, сайн байцгаана уу өнөөдөр аа өө за байж. Аа на на. Биш ээ, биш биш. Аа, өвлөө. За. За, сайн байцгаана уу? Тэгээ өнөөдөр тэгээ модтой Minecraft. Тэгээ янз янзын юм л холих шүү. Холисон тийм. Хоёр мод хооронд нь холисон. Ерөнхийдөө бол яг хоорондоо гоё зөгчгоор юм шиг л харагдсан. Энэ бүр quest-ийн юутай. Энэ юу? Cage Placer. Чиний хэрэггүй хэрэгэлдэггүй юм шүү тэгээ. Энэ Talisman Scroll. Аа за. Эндээ ингээд бахан юм зүүд юм шиг байна. Хэдүүлээ охин шиг чимхэндээ. Охин шиг түй. Яах вэ? За, модоос авч эхэл. Дэж. За. Crafting table энэ хийж аваад. Энэ юу? Покемоны юм шиг. Mob Catcher. За, миний англи хэлний дуудлага муу гэж магадгүй шүү нэг. Эвгүй сонсогдоод тий. Энэ crafting table шиг юм байна. Сайн. За, мод хүрэх хэрэг болоод бас мод хаяа. Йой. За. Нээрээ би шинэ мик авсан, тэгээд гоё дуу гоё чанга сонсогдож байна гэдэг байхгүй. Гоё сонсогдож байна. Аа. За. Нэг сүх хийгээд авчи. Зүх. Wooden axe аа. Миний англи хэлний дуудлага арай муу юм а тий. Тэгээ энэ дээр юу муу идэв болоо? А мэдэхгүй одоо тэгээд юмнууд зүйл энэ ор мор нэмэгдсэн байх шиг байсан бас шинэ. Тэгээд ор мор ороод нэтер рүү бах орох ажил гарах байх. Би бах ажилтай. Юу ч бас тэгээ утсан дээр бол бас гайгүй тоглолт бас гайгүй байх байлгүй тий. Миний утас ч бас арай гацах бацхгүй тий. Янз. Нэг юу лээ? 100 тий ингээ ямаа сүү ямааны сүү саагаад тий. Тэрүүгээрээ яасан мөнгөөр тий шинэ утас аваад тэгээд одоо л тэгэл тоглож болж байна даа янз. За, нүүрс аваад нүүрс чики. Ингээ нөгөө нэг юу үлээ? Өө. Та нар хэрв манай огш юу гэдэлээ. Та нар хэрвээ ингээд нэг хичээл хийхгүй бол ингээд нүүрс ухдаг билүү нөгөө нэг нүүрсэн тэр ажилдаг хүн болно шүү гэ. Тэр юу гэдэг лээ? Бартаа нэг хар хүмүүс байдаг шүү гээл. За, тийчээ нэг creeper л авдаг явж байна. Үгүй би цаана юу байгааг ерөөсөө харж чаддаггүй. Skeleton байвал дуусаа штэ үе. Тий, энэ юу лээ? Энэ bedrock-ийн skeleton чи. Sé que va a saltar de alguna parte. Hola. Аа гялц энэ тэр нэг шинэ ор байх шиг байна. Энэ юу энийг аваад үзье. What сая diamond байсан. За марш марш. Энэ юу? Олон байгааг бол нэг хэрэгтэй item биш юм шиг байна. Аа нэг зүгээр чулуул хийдэг юм шиг нэг. Мэдэхгүй би л энэ үн харж байгаа юм. Аптен дээр орж ирсэн. Би тэр нэг скелетон гараад ирсэн шүү дээ. Тэгэхээр зэв. Мэдэхгүй одоо энэ ойр хавьд ерөөсөн ямар ч тийм барилга марилга тийм байхгүй юм. Бол нь мод нэмсэн шүү дээ бол. Аа тэгээ таарах юм байгаа биз. За ийшээ ороод нартаж үзье. Төмөр мөр янз бүрийн юм олчлоо гээд. Хэдэл ашигтай байх та. Үгүй баахан нүүрс авсан байгаа. Оо. Анхны дайсан. Тэр зомбитэй үзэхэд хүртэл юм хэцүү штэ. Йоо. За. Энэ дээр нэг зэс байх шиг өсөө. Энэ дээр өсөө. Энэ дээр байлуу? Үгүй тэр доор байсан. Энэ шороогоор амиа зогоож шít. Энэ шороогоор амиа зогоогоод гэдэг тоххой. Муу ёртой шороогоор амиа зогоогоод. Тэгээ энэ зэсийг авчаад. Хэдүүлээ тэгээ нэг гайгүй хуяг дуулгахтай болчихвол бас өөхөхгүй арай гайгүй байх байлгүй тэгээ. Төмөр болтлоо ямар ч чинь хэдэн зэс аваад нэг бамбай зэсээр бамбай хийнэ гэж явах. Fuck. Сандрахын байж. За. Энэ доош явж байгаа төмөр олчих юм шиг. Баахан зэс байна. Шгүн бас. За, за. Зэснээс нийтийг авчи. За. Наа хамаагүй шуналдахгүй. За буцъя. Үгүй шуналдахгүй ч гэсэн угсаа юм байхгүй газар л орохгүй одоо шуналдахгүй ч гэсэн. За аваа хөөрхөн хувцснуудтай болоо ичлээ. Хувцснуудаа болоо ичлээ юу? Хувцснуудаа болоо ичлээ. Нэг оросоор ирж байгаа юм шиг ирээд. Хувцснуудтай болчлоо. Миний ерөөсөө дуудлага Монгол хэлний дуудлага хүртэл байдаг надаас юу. За. Дөрвөн атак. Энэ зэсэн сүх төмөр төмөр чулуун сүх зэсэн сүх хоёр адилхан damage байна. Ер нь бол ялгаагүй юм шиг байна тийм. Энийг өрөөд хийж. А зөв. Гэд тэр чигтээ зэс боллоо гэж. Янз юм. Юу what the fuck? Нэ морьтой. Яа ардаас шилжээд байгаа бах та гэрэл цацраад. Хүүр хүүр. Яа. Нэ морьтой хөөгд шүү дээ. Э цусаа э хүүрээ. За чадарсаа. Нас гонжин жоллоо доо бэ хүүрээ. Нэ ариун үлэг баатар. Ариун үлэг баатар гэнэ ёо. Нэг хоёыг дуулахтай над руу яагаад дайрсан бол би чи юу ч хийгээгүй дуулна. Гэмгүй явж байгаа л мөрөр ямар ч олон тэнцээж хэрэгтэй юм байсан шүү дээ бас тийм. Хэдэн зэслээс л та. Гэхдээ надад хувьд бол хэрэгтэй. Очоо авъя тэр. Одоо нөгөөдхөө олохгүй да айг бол. Үүр. Хаашаа явж илээ би чи? Юм доошоо явах та. Саяны юм чи одоо тэгээд ойр явж байгаа л үү тийм яаж бол тийч тосгон биш зүгээр. Энэ тосгон байгаа гэхээр байхгүй л байгаа л да. Энэ л нөгөө тийш явах юм байна баг. Энэ нөгөө тийш. Эднийг олчоод ийшээ ирээ да баг. Item олч. За. Нэ. Олцсон шүү. Энэ хачин эмч тэр биш шүү дээ. Хачин эмч нөгөө охин байгаа ш. За. Яаж хийж байгааг холдуулж аргалж байгааг цухтаачих юмсан. Хм. Энэ за цааш яваад өглөө тэгээд Йоо. Ямар эвгүй юм бэ энэ наац. Йоо за. За байж байгаарай. Яаж холоос сарвна ойрцоод ирэхээр шууд зодоод байгаа юм. Тийм би ядч идэл гүйж чадахгүй. Хол байгаа дээр ингээл зочоод сумнуудаас бултаа юмнууд авчна гэж байгаа юм. А байх юм байна. Гэл авчи. Би ашгүй. Азтай л энд идлээ бүгдийг авчих шиг л болсон. юм уу? Зэс мэсийг хая үлдсэн. Яа! Оногдчлоо. Цус гэж. Заяа нь хэлсэн юм. Одоо аяг бол амьд үлдэхгүй хөөр. Оо, заяа нь олдсон юм. Амьд үлдчихлээ гэдэг. <laughs> Нөгөө нэг саяны village тосгон руу явъя. Амьд үлдчих. За.